Тэмгшүүдээ Монгол Улсын засгийн газраас 2023 оны 10 дугаар сарын 13-ны өдөр улсын их хурлд өргөн мэдүүлсэн хүүхэд хамгааллын тухай хуулийн шинэчлэлтэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хэлэлцэх хэсэг асуудлыг нийгмийн бодлогын байнгын хороо 2023 оны 10 дугаар сарын 17-ны өдрийн хурлдаанаараа хэлэлцлээ. Хууль санаачлагч Монгол Улсын нутаг дэвсгэр дээр төр болон байнга оршин сууж байгаа хүүхэд Монгол Улсын харьяат хэсгээс үл хамааран энэ хууль үйлчлэхээр хүүхдийн эрхийн тухай нэгдсэн үндэсний байгуулгын конвенц, хүүхдийн эрхийн тухай хуультай нийцүүлэн хүүхэд хамгааллын тогтолцоог өргөжүүлж, хүүхэд хамгааллын байгуулгын удирдлага зохион байгуулалтыг шинээр тодорхойлох, хүүхэд хамгааллын нэгдсэн мэдээллийн сан, хүүхэд хамгааллын цахим хувийн хэрэг үүсгэх, ашиглах барилга байгууламж, авт зам, замын байгууламжийг ашиглалтад оруулах Хамсын бүрэлдэхүүнд хүүхдийн эрхийн улсын байцаагч эсвэл хүүхдийн эрх хамгааллын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг магадлан итгэмжлэгдсэн хуулийн этгээдийн төлөөлөл ажилуулахаар сургуулийн орчинд гардаг үе тэнгийнхний дээрлэх хэлт хурдан морины уралдаанч хүүхдүүдийг хамгаалах гамшиг онцгой нөхцөл байдлын үеийн хүүхэд хамгаалал хэрэг хяналт шийдвэрлэх ажиллагаа дах хүүхэд хамгаалал гэр бүл боловсрал эрүүл мэнд хэвлэл мэдээлэл цахим орчин соёл спортын арга хэмжээ үйлчилгээ олон нийтийн арга хэмжээ үйлчилгээний үеийн хүүхэд хамгааллыг өргөжүүлж салбар бүр хүүхэд хамгааллын үйлчилгээ үзүүлэх журам баталж шаардлагадах санхүүжилтэд засгийн газраас баталсан нормативын дагуу төсөвлөн жил бүрийн улсын төсөв тусгаан хэрэгжүүлэх шин зохицуултуудыг хуулийн төсөл тусгаан боловсруулсан байна. Хуулийн төсөл батлагдсанаар сум хороонд хүүхэд гэр бүлийн асуудал хариуцсан нийгмийн ажилтны 534 оронтойг шинээр бий болгоход шаардлагадах ажилчдын цалин хөлс, тавилга, эд хөгшил, тоног төхөөрөмжийн зардал 16.4 тэрбум төгрөг төрийн байгууллагад шинээр үүснэ гэж хууль санаачлагч үздсэн бөгөөд хуулийн төслийг ди парламент цагийн сахим сайтад байршуулж олон нийтийн саналыг авч байгаа болно. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед Улсын их хурлын гишүүнцээ сандаг очир хуулийн төсөл боловсруулахад хэдэн удаагийн уулзалт хэлэлцүүлэх зохион байгуулж холбогдох газруудын саналыг бүрэн авч хууль тогтоомжийн тухай хуультай нийцүүлсэн эсэх эцэг эхэд хүлээлгэх үүрэг хариуцлагыг нэмэгдүүлэх талаар төсөлт хэрхэн тусгсан болон хуулийн төслийг дагаж өргөн мэдүүлсэн төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдан авах тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төсөл ямар өөрчлөлт орж байгаа талаар Улсын их хурлын гишүүн юм аюун чимэг нэг сум дүүрэгт оногдох хүүхдийн эрхийн улсын байцаагчийн оронтой хангалтгүй байдаг бөгөөд хуулийн төсөл бүтэц оронтой зардал салбар дундын үйлдэл холбоо сайжруулахыг хэрэгсэхэн тусгасан талаар Хүүхэд хамгааллын чиглэлээр тусгасан төсвийг зориулалтын босоор зарцуулсан этгээдэд хуулийн хариуцлага тооцсон эсэх болон цаашид ийм төрлийн хууль бус үйлдлийг таслан зогсоох төсвийн зарцуулалтын задрагааг наривчлан хуулийн төсөлд тусгасан эсэх талаар Улсын их хурлын гишүүнцээ идэрот нэгдсэн үндэсний байгуулгын хүүхдийн сангаас 2021 онд хийсэн хүүхэд хамгааллын тухай хуулийн хэрэгжилтийн үнэлгээ дөнгөлтийн хүрээнд хуулийн төслийг боловсруулсан эсэх үр хүүхдэд асран хамгаалах иргэний үүргээ биелүүлээгүй эцэг ихэд хариуцлага тооцсон жишээ баримтын талаар хуулийн төсөл сум хороонд хүүхдийн асуудал хариуцсан нийгмийн ажилт нэг байна гэсэн олон хүн амтай багийн төвшөнд хэрхэн хурц ажиллах тооцоол судалгааны талаар Улсын их хурлын гишүүн Бэ Баярсайхан хуулийн төслийн шинжилсэн найруулгыг боловсруулахдаа одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хүүхэд хамгааллын тухай хуулийн хэрэгжилтэнд хийсэн дүн шинжилгээнд үндэслэсэн эсэх нэгдсэн үндэсний байгууллагаас өгсөн зөвлөмжийг төсөлд хэрхэн тусгасан талаар хүүхэд хамгааллын чиглэлээр тусгасан төсвийг нэмэгдүүлснээр хүүхэд хамгааллын асуудал бүрэн шийдэгдэх эсэх хамтарсан багийн гишүүдийн тогтвортой ажиллаулахыг зохицуулалтыг төсөлд хэрхэн тусгасан талаар Улсын их хурлын гишүүн Жэ Чинбүрэн эрүүл мэндийн ажилтан ажил үүргээ гүйцэтгэх явцдаа эрсдэл нөхцөл байгаа хүүхдийн талаар таамагласан мэдсэн тохиолдолд хүүхэд гэр бүлийн хөгжлийн асуудал хариуцсан орон нутгийн байгууллага эсвэл цагдаагийн байгууллага тусламжийн утсан нэн даруй заавал мэдэгдэх зохицуулалт хэрэгжиж байгаа эсэх талаар мөн өндөр өртөгтэй хагалгаа болон Монгол Улсад эмчлэгдэх боломжгүй өвчнөр өвдсөн хүүхдүүдийг гадаадад эмчлүүлэх зардлыг улсын төсвөөс бүрэн хариуцдаг болох талаар Улсын их хурлын гишүүнтэй батлууд хүүхэд хамгаалал зориулагдсан төсвөөс өнгөрсөн хугацаанд иргэд олон нийтийг соён гэгэрүүлэх чиглэлд хэдэн төгрөг зарцуулсан хуулийн төсөл цахим орчинд сөрөг агуулгатай мэдээлэл тарааж байгаа тохиолдолд тавигдах хяналт болон хэрхэн таслан сэргийлэхээр тусгасан талаар гэр бүлийн хүчирхийлэлд өртөх магадлалтай хүүхдийн талаарх судалгаа хийгдэх эсвэл тус тус асуулт асууж хариулт авлаа.
хуулийн төсөлтөд холбогдсон улсын хурлын гишүүн юм аян чимэг хүн амын тоотой уялдуулан хүүхдийн эрхийн улсын байцаагчийн хүний нөөцийг бүрдүүлэх эрүүгийн хуульд эцэг эхэд оногдуулах хариуцлагын зохицуулалтыг чангатгах болон салбар дундын уялдаа холбоог наривчлан тусгах талаар улсын хурлын гишүүн Ис Ганбаатар хуулийн төсөлд хүүхдэд хамгаалах хүмүүжүүлэх талаар Монгол ардын зан заншил түүх өв соёл соён гэгээрүүлэх аргуудаас оруулахад анхаарах хуулийн төслийн бичлэгийг хууль зүйн техникт нийцүүлэх талаар Улсын хурлын гишүүнтэй идэрэд хүүхдийн хүчирхийллээс урьдчилан сэргийлэхэд боловсролын байгууллагуудаар дамжуулан хяналт тавих боломжтой талаар 1000-аас дээш сурагчтай сургуульд ахлах дунд багаангийн гэсэн чиглэлээр нийгмийн ажилтан ажилуулах бүх шатны засаг даргын чиг үүрэгт тухайн шатны жилийн төсвийн төсөлд хүүхд хамгааллын санхүүжилтийг заавал тусгах сум иргэдийн төлөөлөгчдийн хурал төсвөө батлахдаа засаг даргын үүрэгт сум багийн хамтарсан багийн үйл ажиллагаа явуулах төсвийг тусгахыг хуульчлах талаар Улсын хурлын гишүүн одон туяа нийгмийн ажилтны ажлын ачаалал их зарим шаардлагагүй тайлан мэдээлэл хасаж ажлын ачаалыг бууруулахад анхаарах дүүргийн хүүхэд хамгааллын комиссийн дарга төмлөгдөөгүй 8 сар болсноор хуулийн хэрэгжилт хангахдаггүй байгаа талаар мөн хүүхдийн эрхийн улсын байцаагчийг төрийн албан хаагч болгосон учир дутагдлаа хүний эрхийн үндэсний комиссийн хүүхдийн эрхийн хамгаалах гишүүний оронтойг нэмэгдүүлэх шаардлагатай талаар Улсын хурлын гишүүн ББ-ийн хүүхэд хамгааллын чиглэлээр ажиллаж байгаа зарим албан тушаалтнууд ажилдаа сэтгэлгүй хангалтгүй ажиллаж байгаа. Хууль сахиулагч нар эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийг хэрэгжүүлээгүйгээс хохирогч хүүхдүүдийн эрх ноцтой зөрчигдөж, гэмт этгээдүүд хил даван явсан талаар цэцэрлэг сургуулийн орчныг аюулгүй байлгах, иж бүрэн камержуулалтын асуудлыг шийдвэрлэх талаар Улсын хурлын гишүүнтэй сандаг очир боловсролын салбарт хүүхдийн нас ачаалал даах чадварыг харгалзан гэрийн даалгавар өгөхгүй байгаагаас хүүхдүүд гэрийн хүмүүжлээс холдож сургалт хүмүүжлийн доголдолтой болж байгаа болон улсын төсөв батлахад хүүхэд хамгааллын чиглэлээр тусгасан төсвийг хасахгүй байхад анхаарах талаар Улсын хурлын гишүүн Бэ Баярсайхан цахим орчинд хүүхэд хамгаалал хангалтгүй ажил хариуцсан яам агентлагийн дарга нар ажилтаа анхаарлаа хандуулж ажиллах арга барилд өөрчлөлт оруулах хүүхэд хамгааллын чиглэлээр батлагдсан төсвийг зориулалтын бусаар зарцуулсан эсэхэд тодорхой мэдээлэл өгөх талаар мөн Монголын телевизүүдийн холбоо Монголын хэвлэл мэдээллийн зөвлөлтөд байгуулсан хүүхдийн сөрөн байх хугацаанд хүүхдийн хүмүүжил сөрөг нөлөөтэй контентуудыг гаргахгүй хязгаарлах санамж бичгийг бичгийн хэрэгжилт хангалтгүй байгааг анхаарах талаар тус тус саналаа илэрхийллээ. Хүүхэд хамгааллын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олох буюу 66.7% саналаар үзэл баримтлалын хүрээнд хилцгийг дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ хүүхэд хамгааллын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл хууль хөчнгөө болсон тооцох тухай хүүхдийн эрхийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай гэр бүлийн хүчирхийллттэй тэмцэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хүн худалдаалахтаа тэмцэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай нийгмийн халамжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай гэр бүлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай эрүүл мэндийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хууль зүйн тусалцааны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай гамшигаас хамгаалах тухай хуульд нэмэлт оруулах тухай онц байдлын тухай хуульд нэмэлт оруулах тухай төрийн химнэлтийн тухай хуульд нэмэлт оруулах тухай Иргэний улсын бүртгэлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр ажил бараа үйлчлэгээ худалдан авах тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийн хэлэлцэх хэсэг талаарх нийгмийн бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.